Толгойн дээрх бурхны гүнгэрва мэлмий туглаг агшинд харахад уулын өрөө дэлгэрсэн. Ван сэмбрүү цэцгийн дэлбэ хараа алдан талын чөлөө хурамстаас гарсан гэлтэй. Түм түмэн үлзий үүлэн айцын их шиг явхан зөөлөн байж төрхний сайхан бурхны мутраар урлан ховорхов заяа даж бид нарт амгалан хорвоон оршихуйд ялтан бүхнийг шингээсэ бэлгүүн төрлөөр үзэсгэлэнгоо бүсгүн тавилан мэндэлжээ. Компани чиглэл цалингаа ихээр нэмэгдээ.